Мэдээлэл технологийн 90% урдчлан тааварлах боломжгүй ирээдүйд ямар мэрэгжил хэрэгцээтэй байж, ямар чадварууд шаардлагатай бол бид тэрхүү даяарсан ертөнцид өр хочоо хэрхэн бэлдэх вэ? Бидний хувьд дэлхийн иргэдийг бэлтгэж байгаа гэдэгтээ итгэлтэй байдаг. Ингэж бодож буй үндсэл нь бидний санал болгож байгаа сургалтын хөтөлбөрт оршдог. Дэлхийд даяар 3700 гаруй бритиш сургууль ажилладаг тухай олон улсын сургуулиудын зөвлөх байгууллагын судалгаанаас харж байна. Тэдний нэг болох үндэсний 100% хөрөнгө оруулалтаар бассан Улаанбаатарын бритиш сургууль. Англи улс бол өнөөдөр босрлын эцэг гэж яригддаг, дэлхийд дахин дүнлэгдэв. Англи босрлыг бол дэлхийд дахин аван бол хүн болгон хүлэн зөвшөөрдөг. Улсын хэмжээнд 2017-18 оны хичээлийн жилд 798 ерөнхий боловсролын сургууль хичээллэж байна. Тэдний 146 буюу 18.2%-ийг хувийн сургуулиуд бүрдүүлж байгаа тухай үндэсний статистикийн хорооны тайланд дурджээ. Эдгээр хувийн хэвшлийн сургуулиудын нэг Улаанбаатарын бритиш сургуулийг энэ дугаартаа танилцуулж байна. Тэгэхээр 90-аад оноос хойш манай зах зээлийн эдийн засгийн шилжснээс хойш олон улсын харилцаа өргөжиж хүмүүс гэр бүлүүд хүүхдээ одоо барууны орнуудад Швейцар, Америк руу, Англи руу, тэгээд Азад бол Сингапур, Малайз руу орлон ингээд хүүхдүүдээ 10 жилийн дунд сургуульд байхад нь ахлахынд нь байхад нь бол явуулж сургаж эхэлсэн. Тэгээд эндээс ингээд харахад нөгөө 18-ын жил тийм ээ хүүхд ээж аавтайгаа гэр бүлдээ өсөх тэр цагаас нь аваад байгаа санагдсан. Тэгэхээр яагаад хүүхэд 18 хүртэл ингээд би нас биед хүртлээ гэр орондоо ээж автагаа хамт байж болтгүй юм бэ? Тэр босрлыг яагаад Монголд нь олгож болтгүй юм бэ? Тэр яваад байгаа, тэр олон улсад авах гээд байгаа, тэр олон улсын жишгт нийцэн, тэр олон улсын стандартад нийцэн, тэр сургалтын яагаад Монголд байгуулж болохгүй гэж хүүхдүүдээ 18 наснд нь хүрхээс нь өмнө гадаад орнолоо сургалт сурахаар явуулахгүй байх юмсан гэдэг зорилгоор хамгийн анхын сургуулийг байгуулах гэжээ манд төрсөн. Ягт заавал одоо Британий боловсролыг нутгшуулах нь зөв юм байна гэж шийдсэн бай. Та түрүүн бас яриндаа дурдчихсан одоо Британий те яг ийм сургуулийг нутгшуулсан олон орноор явж судалсан гэж яасан. Англи улс бол өнөөдөр босрлын эцэг гэж яригддаг, дэлхийд дахин дүнлэгдэв. Английн босрлыг бол дэлхийд дахин аван бол хүн болгон хүлэн зөвшөөрдөг. Англи босрол, англи босрол эзэмшнээр бол хүмүүс бахархдаг тийм ээ. Англи босрол, англичууд өөрсдөө бол бид бол босрлоор л гайхуулдаг, бид бол босрлоор л экспортлдог. Германчууд бензин экспортлож, бензинээр бахардаг бол бид босрлоо экспортлж, босрлоор бахардаг гэж бол тэд нар байнга ярьдаг. Тэгэхээр үнэхээр бол англичуудын босрлын систем бол үнэхээр дэлхийн босрлын системийн эцэг нь үнэхээр суурин байдаг юм билэ. Тэгэхээр үнэхээр 200 гаруй жилийн түүхтэй английн босрлын систем гэдэг бол үнэхээр агуу, тэндээс бол бидэнд сурах юм маш их байдаг. Тэр ч утгаараа бид нар бол энэ английн босрлын системийг Монгол нутгшуулах юмсан Монгол хүүхдүүдэд одоо дэлхийд өрсөлдөх чадвартай гэхдээ Монгол амьдрах ухаан, монголоор, монголынхаа өв соёл, монголынхаа түүх уламжлалыг мэддэг, бусдыг хайрладаг, бусдын төлөө амьдарч чаддаг, зөв хандлагатай, тэгсэн мөртлөө дэлхийд өрсөлдөх чадвартай тийм л монгол иргэнийг, монгол хүнийг төлөвшүүлэхийн төлөө зорж энэ сургуулийг байгуулсан даа. The British School of Ulaanbaatar was established. Улаанбаатарын бритиш дунд сургууль нь 6 жилийн өмнө үүсгэн байгуулагдж байсан. Сургуулийн үүсгэн байгуулагчдын зорилго нь Их Британий үндэсний сургуулийн хөтөлбөртэй сургууль байгуулахын зэрэгцээ үндэсний өв соёлороо бахархдаг их орно гэсэн сэтгэлдээ сурагчдыг төлөвшүүлэх байсан юм. Энэхүү зорилгын хүрээнд сурагчдаа өндөр зэрэглэлийн боловсрол олгох явдал. Насан туршдаа суралцах чин хүсэл эрмэлзлийг нь бадраах, сургуулийн болон сургуулаас гадуур орчинд өөрийгөө үргэлж хөгжүүлж байх ур чадварт суралцуулах зорилтууд дэвшүүлсэн байдаг. Not only whilst they were in the school, but also beyond the school.
Ингэсээр сурагчид маань цаашид ихтэй сургуулиудад суралцахдаа болон ажил амьдралын гарандаа гарахдаа ямарваа хүндрэл бэрхшээлийг даван туулах чадвар суусан байх юм. Та бүхэн Монгол иргэдийг бэлтгэж байна уу? Эсвэл олон улсын хөдөлмөрийн зах зээл дээр өрсөлдөх дэлхийн иргэдийг бэлтгэж байна уу? Competing on the workforce all over the world, maybe in Mongolia. Мадгүй зарим хүмүүс Англи, Америк, Япон гэд олон өөр сургалтын систем байна. Гэхдээ Монгол хүүхдүүд Монгол болж өсч төрних ёстой гэж шүмжилдэг шүү дээ. English, you know, British system, which one is good for Mongolian kids because Mongolian children must be Mongolians. Бидний хувьд дэлхийн иргэдийг бэлтгэж байгаа гэдэгтээ итгэлтэй байдаг. Ингэж бодож буй үндсэл нь бидний санал болгож байгаа сургалтын хөтөлбөрт оршдог. Их Британий үндсийн сургалтын хөтөлбөрийг дэлхийн бүх улсад хүлээн зөвшөөрдөг ба нэг ёсондоо дэлхийд өрсөлдөх таны паспорт гэж ойлгож болно. Өөрөөр хэлбэл ажил амьдралын шаардлагаар гадаад улс руу нүүж байгаа гэр бүлийн хувьд хүүхэдтэн энэхүү хөтөлбөрөөр үргэлжлүүлэн суралцах бол дэлхийн аль ч улсад очисон ямар ч завсардалгүй үргэлжлүүлэн суралцах нөхцөлийг хангаж чадсан байдаг. Энэ бол хамгийн том давуу талуудын нэг. Түүнчлэн дэлхийн аль ч ихтэй сургууль манай сурагчдын эзэмшиж буй боловсрал бидний олгож буй IGCSE буюу олон улсын суурь боловсролын гэрчилгээ болон A-level буюу олон улсын бүрэн дүнд боловсролын гэрчилгээг хүлээн зөвшөөрдөг. Ингэснээр манай төгсөгчид дэлхийн хүссэн ихтэй сургуультай ямар нэг нэмэлт шалгалт нөхцөлгүйгээр шууд элсэн орох боломжтой байдаг. Гэхдээ бидний хувьд ирээдүй үүнээс хамаагүй чухал. Бидний хувьд сурагчдаа урьдчилан таамаглахад хэцүү, маш хурдтай хувьсан өөрчлөгдөж буй хөтөлбөрийн зах зээл амьдралын хэв маягт бэлтгэх шаардлага тулгарч байна. Би 30 жилийн өмнөх өөрийнхөө боловсролыг эргээд санахад бүх зүйл тэр чигтээ өөрчлөгдсөн байна шүү дээ. Тиймээс бидний зааж буй сургалтын хөтөлбөр нь өргөн цар хүрээ, сурагчдаа тавьдаг стандарт шалгуур нь өндөр байхаас гадна тэдэнд ийхүү хурдтай хувьсан өөрчлөгдөж байгаа орчинд дасан зохицох, уян хатан байх, ур чадвар үүдийг эзэмшүүлэхэд онцгойлон анхаарч ажиллаж байна. Одоогийн хүүхдүүд амбицтай, өөрийнхөө өмнө маш том хүсэл мөрөөдөлтэй болсон. Энэ бол сайн. Магадгүй цаашдаа зөвхөн Монголдо бус олон улсад өөрсдийгөө сорих зорилго тэнгява. Бидний хувьд тэдэнд олон үндэстнүүдийн соёлын ялгааны талаар мэдлэгтэй, өөрчлөлтөд төсвөртэй, дасан зохицох чадвартай болох чадварыг эзэмшүүлэхийг зорддог. Үнээс гадна үргэлж суралцаж хөгжиж байх чинь хүсэл эрмэлзэлтэй. Багаар хамтран ажиллах чадвартай, хүмүүсийн арга ивийг олж ажиллаж чаддаг байх нь чухал. Хамгийн гол нь үндэсний өв соёлороо бахархдаг хүн чанартай байх явдал. Учир нь дэлхийн хаанч байсан, ямар ч ажил эрхэлж байсан, бас гэр бүлийн болон ажил мэргэжлийн хүчтэй суурь харилцаатай байхын тулд тухайн хүн өөрөө хүн чанартай, үнэн шударга байх ёстой байдаг. Тиймээс өөртөө болон бусад хүндэтгэлтэй ханддаг шударга бие хүн болон төлөвшүүлэхэд бид анхаарч байна. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт British сургуулийн үйл ажиллагаатай танилцъя. Улаанбаатарын British сургуулийн төгсөгчд Америкийн Бостоны их сургууль, Жоржиа технологийн сургууль, Их Британий Бангор их сургууль болон холбооны бүднайх Герман улс дотоодын их сургуулиудад амжилттай хэлсэн суралцж байна. Тус сургуулийн сурагчдын 80% нь Монгол хүүхдүүд байна.
Одоо яг энэ хичээлийн жилд те хэр олон хүүхэд суралцж байна вэ? За, манай сургуулийн хувьд энэ хичээлийн жилд бол 400 гаруй сурагчтай 100 гаруй Монгол, Англи албан хаагч багш ажилчтай ажиллаж байна. Багш нарын хувьд бол яг 30 багш бол цэвэр Англи багш нар байдаг. За, бага анги болгонд бол туслах Монгол багш байгаа. За, тэгээд Монгол хэл, Монголын уран зохиол, Монгол түүх гэсэн хичээлүүдийг заах одоо Монгол багш нар манай ажиллаж байна. Сургалтын хөтөлбөр болон ордог хичээлүүдийн хувьд гэх юм бол манай сургалтын хөтөлбөр 3 наснаас 18 нас хүртэл явдаг байгаа. Өөрөөр хэлбэл бид нар цэцэрлэгийн бүлэгтэй 3 наснуудыг авдаг. 4 настай хүүхдүүд маань бэлтгэл бүлэгт ороод 5 настай хүүхдүүд 1-р ангид орж одоо 13 жилээр төгсдөг байгаа. Энэ тогтолцоо бол одоо Монгол ерөнхий боловсролын сургуулиудаас арай өндөө. 5 настай хүүхдүүд 1-р ангид элсэж орж ирэх гэхдээ зарим эцэг эхчүүд, зарим хүмүүст л нэлээд эрт юм шиг санагддаг. Гэтэл бүр бэлтгэлийн суурь нь бол одоо бүр 3-4 настайд нь тавигддаг. Сургуулийн өмнөх боловсролын хөтөлбөрийн бол дагаж явдаг. Тэгээд орж байгаа хичээлүүдийн хувьд бол мэдээж нөх хүүхдүүдийн нас насны онцлогт тохирсон өөр өөр хичээлүүд байдаг. Гэхдээ үндсэн хичээлүүд бол үндсэн одоо суурь мэдлэг олгох зорилготой одоо математик, тооны уур чадвар, хэл бичиг, шинжлэх ухаан бол суурь хичээлүүд бол төгсөн төгсөлөө суралцсан. Түүнчлэн одоо тусгай нэмэлт хичээлүүд буюу одоо мэдээлэл технологи, уран зураг, дизайн технологи, дуу хөгжим, биеийн тамир, монгол хэл, монголын уран зохиол гэсэн хичээлүүд нь бол бас хөтөлбөр дээр нэмэгдэж ордог байгаа. Хөтөлбөрийг заах багш нарын тухайд бол бас хэдийгээр одоо багангийн багш нар бол анги болгонд нь жил болгон өөрчлөгдөж явдаг гэсэн үг. Тэгэхээр дөрөв настай бэлтгэл бүлгийн хүүхдүүдийн хувьд нэг багш орж байхад тэр тухайн хүүхдүүд маань 1-р ангид ороход багш нь солигдоод, 2-р ангид ороход багш нь дахин солигдоод ингээд олон багш нартай бага сургуультай бол хичээлж явдаг нь нэг талаасаа бол олон багш нар хүүхдүүдийн ур чадвар одоо онцлог авьяасыг нэн илрүүлэх тал дээр бол анхаарч ажилладаг. Нөгөө талдаа зөвхөн тухайн насны онцлогийн хүүхдүүдтэй ажиллах эрх бүхий одоо мэрэгших шаардлагатай байдаг учраас багш нар нас ингэж солигдоод явдаг нь бас ийм учиртай байгаа маа. Ахлах сургуулийн хувьд гэх юм бол мөн одоо тухайн хичээлийг заах багш нар нь бол өөр өөр багш нар байдаг. Тэгэхээр 3 настай анх хэлсэн орсон хүүхд бол 18 нас хүрдэг жилээ бол маш олон багш нартай ажиллаж, тэднэрээс суралцаж, өөрийнхөө авьяас чадварыг нээж, онцлог давуу талын нь бол тухайн багш нар илрүүлж, хөгжүүлж ажилладаг давуу талтай байгаа. Сургуулийн өмнөх боловсролын буюу 3 наснуудын ангаар зочиллоо. Танай сургуулийн өмнөх боловсролын хөтөлбөр ямар онцлогтой талаар тайлбарлаад өгөөч. Бидний мэддэг цэцэрлэгийн хөтөлбөрөөс юугаар ялгаатай вэ? Тэгэлгүй яах вэ? Их Британийн сургуулийн өмнөх боловсролын хөтөлбөртөө тэгээс 5 настай хүүхдүүдийн өсөлт хөгжлийн үе шатуудыг тусгасан байдаг. Англид сургуулийн боловсролыг 4 наснаас авч эхэлдэг бол Бритиш сургуулийн хувьд мөн сургуулийн өмнөх боловсрол олох цэцэрлэгийн бүлгийг 3 наснуудад зориулн нээсэн байгаа. Бритиш сургууль нь 3-аас 5 настай хүүхдүүдэд сургуулийн өмнөх боловсрол олгож байна. Их Британийн сургуулийн өмнөх боловсролын хөтөлбөрт тусгагдсан байдаг хүүхдийн насны онцлог тулгуурласан сургууль хөгжлийн үзүүлэлтүүдийн дагуу сургалтаа явуулж, Их Британийн үндэсний боловсролын хөтөлбөрийг 5 наснаасаа эхлэн үзэх бэлтгэл суурийг тавьж өгдөг юм а. Их Британийн сургуулийн өмнөх боловсролын хөтөлбөрийн суурь бол бие биелдрийн хөгжил, харилцааны ур чадвар болон хувь хүний нийгмийн сэтгэл зүйн хөгжлийн үзүүлэлт багтдаг нь сурагчид цаашид амжилттай суралцах суурийг тавьж өгөхөд чиглэсэн байдаг. Англид эдгээр үзүүлэлтүүдийг эзэмшээгүй бол цаашид үр дүнтэй суралцагч байх боломжгүй гэж үздэг. Өөрөөр хэлбэл амжилттай суралцах суурь болсон энэхүү 3 үзүүлэлт бусадтай эвтэй найртай, ээлж дараатай тоглодог, бусадтай өөрийн зүйлсээ хуваалцдаг, бие биелдрийн хувьд чөлөөтэй хөдөлж тоглодог, өөрийгөө бүрэн илэрхийлж чаддаг, бие даасан байдлаар илэрдэг байна. Эдгээр чадварыг эзэмшсэн хүүхэд бие даасан, асуудал бэрхшээлийг даван тулах, шийдвэрлэх ур чадвартай цаашид амжилттай суралцахад бэлтгэгдсэн байдаг. Ер нь эцэг эхчүүд дөнгөж 5-6 настай хүүхдээсээ хитрхийн их зүйлийг шаарддаг хандлага байдаг юм шиг.
Их Британий сургуулийн өмнөх боловсролын хөтөлбөр болон Монгол цэцэрлэгүүдийн үзэж байгаа цөм хөтөлбөрийн ялгаа юу вэ? Зарим эцэг эхчүүд магадгүй өдөржингөө тоглохоос өөр юм алга хангалттай юм сурахгүй байна гэж үзэх талтай байдаг. Бидний үзэж буй Их Британий сургуулийн өмнөх боловсролын хөтөлбөр нь хүүхдэд ямар нэг зүйлийг хийх олон арга, аргачлал байдгийг ойлгуулахад чиглэсэн байдаг нь хамгийн гол ялгаануудын нэг нь болов уу? Жишээ нь үрчхийн хүрдийг авч үзвэл магадгүй манай сурагчид цээжээр хариуг нь маш хурдан хэлж чадахгүй байж болох ч цаана болж буй практик аргачлал бодлтыг олон янзаар хийж байдаг. As quick to be reciting their multiplication tables, but what they are doing is they're learning a number of different ways of how to represent the multiplication that they're doing. Монгол сургуулиудын хувьд сурагчдаа цээжлүүлэх арга замаар заадаг байдал түгээмэл анзаардаг. Ингэснээр сурагчид багшийн тавьсан асуултад маш хурдан хариулж байгаа боловч тухайн хариултын ард ямар аргачлал бодолд хийгдсэнийг нотолж тайлбарлахдаа тутмаг харагдсан. With the way we teach and the way we try to ensure they can represent subtraction in different ways, they can represent language in different ways. Хүүхэд бүрийн сурах арга барил өөр өөр байдагтай холбогдуулан манай хөтөлбөрийн хувьд жишээ нь үржих хуваах үйлдэлийг хэд хэдэн практик жишээ аргачлалаар хийхийг зааж өгдөг юм. Ингэснээр хүүхэд өөрт хамгийн төхөмтэй аргачлалыг сонгоо авч ажилддаг. Бага насандаа сурагчид цээжээр хурдан бодож чадахгүй байж болох ч цаана нь ямар бодолд аргачлал явагдаж байгааг ойлгож ухамсарласан сурагч түүнийг хэрхэж мартахгүй. Баримт нотлохоо бодолтой харуулж чадсанаар үнэхээр тухайн ухагдхууныг бүрэн өөр юм болгож чаддаг. STEAM буюу шинжлэх ухаан, технологи, англи хэл, урлаг, математик дээр суурилсан хөтөлбөрийг хэрэгжүүлэхээс гадна 30 төрлийн дугуйлангаар хүүхдүүдийнхээ авяасыг нэн хөгжүүлж байна. Аяас чадвараа нэг гиснээс одоо жүжигч гэдэг юм уу? Бусад одоо яг соёлтойгоо нэлээх холбоотой театрын их соёлтой уус учраас тиймэрхүү зүйлүүд анзаарэгдчихлээ. Бусад одоо дугуулмч гэдэг юм уу? Тэ өөр магадгүй өөр сургуулиудад нэг их одоо байдаггүй тийм сонирхолтой хөтөлбөрүүд юу байна? Тийм. Дугуулмын үед бол хамгийн гол одоо бидний тавьдаг шаардлага гэх юм бол тухайн хүүхдүүд тэр дугуулмандаа үнэхээр хүсэл сонирхолтой, өөрийнхөө хүсэл сонирхлоор хин нэгний одоо ятгалгаар биш өөрсдөө хүсэж тэр дугуулманд хамрагдчихвал одоо хамгийн хурдан гардаг. Манай сургууль дээр явагддаг дугуулмууд бол үндсэнд нь 3 англилт англиад дотроо бол маш олон төрөл байдаг. Спортын дугуйлан байна, академик мэдлэг чадварын дэвшлүүлэх дугуйлангууд байна. За тэгээд бүтээлч байдлыг нэмэгдүүлэх дугуйлангууд байдаг. Тэгэхээр хүүхдүүд маань бүтэн одоо өглөө 8:30-аас өдөр 3-4 цаг хүртэл хичээлснээр дараа бол 1 цаг дугуйланд хамрагдаад үнэхээр одоо тархиа одоо өөр байдлаар цэнэглэх тэр боломжоор хангаж өхийг л бид нэр ирмэлцдэг. Онцлог сүүлийн үед бол манай хүүхдүүд ямар дугуйланд илүү сонирхолтой байгааг харах юм бол ерөнхийдөө нөгөө STEM хөтөлбөрийн дагуу хичээлдэг. Өөрөөр хэлбэл одоо ямар нэгэн зүйлийг зохион бүтээх, бий болгох тэр талын дугуйлангууд бол их сонирхолтой болж харагдаж байгаа. Тэгээд манай сургуулийн бас нэг онцлог гэх юм бол манай найрал дууны хамтлаг бол бас сүүлийн 2 жил бол айгүй их өргөжсөн. Анх 10-12 хүүхдэд эхэлжсэн дугуйл маань одоо өнөөдөр бол бараг 70 хүүхдэд болж байна. Тэгэхээр нөгөө Монгол хүмүүсийн Монгол хүүхдүүдийн дотор бас ингээд дуулах тийм хүсэл айгүй их байдаг юм шиг лээ. Тэрнийхээ өрөөнд бол найрал дууны дугуйл маань бол айгүй эрэлттэй байдаг. Тэгээд бид нэрийг бас хит хитэн газар ирж бас дуулаач гэдэг урилга иржсэн. Тухайлбал одоо Английн элчин сайдын яамны зохион байгуулалт өдрлгүүдэд бас ирж мэдшгэ үргэчээ. Хүүхдийн баярын өдрлөгт бас ирж мэдчилгээ үргэчээ гэдэг тийм тохиолдлууд бол байдаг. Зун болгон манай сургуулийн сурагчид бол одоо англи руу зуны сургалтанд болон хавар болохоор английн олимпиадад явдаг, англи улсад зохиогддог. Тэгээд өмнө нь болохоор манай сургуулийн сурагчид 2015 онд явсан олимпиадад болохоор 120 гаруй орноос 5 орсон амжилтыг үзүүлж байсан. За зуны сургалтанд бол явдаг. Зуны сургалтанд явхдаа хүүхдүүд маань мэдээж л энэ хүүхдүүд маань эргэл одоо олон улсын юм сургуулиудад суралцаад явхад бол ямар байдгийг бүх орчинтой танилцаад англи улсныг ямар улс юм гэдгийг танилцаад тэгээд тодорхой хэмжээний хэлний ха бас төв шиг ингээд
бэлтгүүлээд сургалтанд бас сураад ирдэг баг. Тэгээд маш олон орны хүүхдүүдтэй хамт явна, аялна, цугаална, хичээл зүүн гэдээ маш сонирхолтой хөтөлбөрүүд бас зууны сургалтанд бас багтсан байдаг. Сурагчдынхаа эрүүл, аюулгүй орчиг хангахын тулд олон улсын British сургуулиудын зөвлөлийн стандартыг мөрдөж ажилладаг. А энэ стандарт нь бол одоо маш олон чиглэлд сурагчдын хоол, сурагчдын одоо бай суралцж буй сургуулийн анги таних юм, сургуулийн автобус гэд бүх чиглэлд бид нарт одоо зөвлөгөө зааврыг өгч явдаг. А одоо энийгээ дагаад бид нар маш олон журмуудыг гаргасан байдаг. А энэ журм нь болохоор одоо Английн одоо тэр сургуулиудын холбооноос гаргасан журмаас гадна Монгол улсын нутаг дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулж байгаа гэдэг утгаараа Монголынхоо бас хувь дүрм журмуудтай бас одоо хоорондоо уялдаж явдаг. За манай сургуулийн одоо хамгийн давуу тал гэдэг юм бол одоо галын тохиолын үед манай сургуулийн 400 гаруй сурагч 100 гаруй ажилчид бол 4 минутын дотор сургуулийнхаа уртлын талбайд гараад жагсдаг байгаа. Тэгээд одоо энийг бол одоо айгүй том давуу тал гэж хардаг. Эндээс бид нэр Английн энэ одоо стандартаас бид нэр юг суралцж байна вэ гэхээр энэ олон хүүхэд энэ олон ажилчдын тэ аюулгүй байдлыг яаж хангах вэ? Тэгээд энийг ингээд хэрэгжүүлэхийн тулд бид нар ч гэсэн одоо энэ Монгол ажилчдаа сургалт хийгч гэдэг юм ингээд олон чиглэлээр бас ажилладаг байгаа. Дараагийн хэсэгт ажиллах хүчний чадвар болон шалгуулалтын талаар хүлээн аваарай. Олон улсын British сургуулиудын зөвлөлийн магадлан итгэмжлэлийг тус байгуулгын 277 гишүүн сургуулаас 6 сургууль авсан байдаг ба Улаанбаатарын British сургууль тэдний нэг юм. Сургуулийн хөтөлбөр, чанар, орчин, хамгаалалт, аюулгүй байдал, багшлах боловсон хүчин зэрэг 10 гаруй стандартын дагуу шалгагддаг энэхүү магадлан итгэмжлэлийг тус сургууль 2018 онд 2 дахиа хангасан байна. Өмнө нь таныг Монголд энд ажиллах багш нарынхаа сонгон шалгалтыг хийхээр Их Британи руу явдгаа гэж сонссон. Энэ үйл явц яагаад байгаа юм бэ? Яаж явагддаг вэ? Улаанбаатарын British дунд сургуульд заах багш нарын сонгон шалгалт маш нарийн процессын дагуу явагддаг. Манай сургууль Их Британий үндэсний сургуулийн хөтөлбөрийн дагуу хичээлдэг учраас багш нарын хувьд тус хөтөлбөрийг заах, багшлах эрхийн сертификатаа заавал Англиас авсан байх шаардлага тавьдаг. Манай багш нар бүгд Англид багшилж, ажиллаж байсан туршлагатай. Ажлын ярилцлагын хувьд сургуулийн удирдах зөвлөл, эсвэл сургуулийн захирал буюу надтай болон хичээлийн эрхлэгчтэй хийх хоёр үе шатнаас бүрддэг. Түүнчлэн хамгийн багадаа өмнөх 3 ажил олгогчийн тодорхойлолт шаарддаг ба тус тодорхойлолтууд тухайн багшийн багшлах арга барил, хамт олон сурагчтай хэрхэн ажилладаг талаар дэлгэрэнгүй тусгасан байх шаарлагтай байдаг. Өмнөх ажил олгогчийн тодорхойлолтоос гадна бидний зүгээс тухайн багш хүүхэдтэй ажиллах тул өмнө нь ямар нэг гэмт хэрэг толбогдож байгаагүй, яаж шийтгэл эдэлж байгаагүйг нотлох цагдаагийн тодорхойлолт шаардаж авдаг. Хамгийн гол нь хүүхэдтэй ажиллахад тохиромжтой зан араншинтай өндөр ёс суртахуунтай багш нарыг бид хайж байдаг. Хөдөлмөрийн гэрээний нөхцөлийн хувьд бүх багш нар туршилтын хугацаанд ажиллаж өөрсдийн ур чадрыг батлан харуулах хугацаа өгдөг. Бидний шаардлагыг хангаж чадахгүй эргэлзээ төрүүлж буй багш нарыг үргэлжлүүлэн ажилуулахгүйгээр дараагийн арга хэмжээг шуурхай авч ажилладаг. Соёлын ялгаа, хоёр өөр орны үнэт зүйлийн ялгаатай байдлаас болоод тодорхой бэрхшээлүүд тулгарч байсан байх гэж бодож байна. Гэхдээ хийж байгаа зүйл маань үнэхээр болж бүтэж байна шүү дээ гэж бодход хүргэсэн ямар нэгэн тохиолдол байвал хуваалцаач. What we are doing is valuable and you look at it and you kind of smiled in your heart. Ийм зүйл баг өдөр бүр шахуу тохиолддог шүү. Нэрээ юу? Тийм ээ, үнэхээр өдөр бүр шахуу тохиолддог. Тиймээс аль нэг сурагч аль нэг тохиолдлыг онцлон ярих нь зүуд нийцэхгүйгээс гадна боломжгүй шахуу юм.
Надад маш их баяр баясгал авч ирдэг зүйл бол тухайн нэг өдөр магадгүй ганцхан сурагч, ердөө нэгэн сурагч өөрийн чин хүсэлтээсээ давсан гүйцэтгэл үзүүлж, өөртөө эсвэл нэг ажилтан маань хүлээлтээс өндөр ганцхан зүйл хийсэн бол энэ нь миний хувьд тухайн өдрийн онцлог үйл явдал болон тэмдэглэн үлддэг. Миний хувьд нэгэн эрхэмлэдэг зүйл бол Багш сургууль хүмүүжүүлэгчний хувьд бид сурагч бүрээ өөрсдийнх нь хамгийн сайн хувилбар болоход дэмжиж тусалж чадвал үүний үр дүн сургуулийн хэмжээнд ил тод харагдах юм. Учир нь сурагч бүрийг хувийн нөөц бололцоонд нь тултлан дайчилж, цэцэглэхэд нь хувь нэмрээ оруулж чадсан гэсэн бодол намайг урагш нь хөтлөв. Энэ л миний урам зориг авдаг зүйл юм. Бид 5 жилийн дараа эргээд ярилцвал сургуулийн хэмжээ боловсролын системийг суйрлуулсан байдал зэргийн хувьд ямар өөрчлөлт орсон байх болоо? Юу хүлээж болох вэ? In terms of the implementation or what should we expect? In 5 years time it's our ambition. 5 жилийн дараа мэдээж сурагчийн тоо өсөн нэмэгдсэн байх болно. Гэхдээ би чанартай, сонирхолтой сургалтын хөтөлбөр санал болгохын зэрэгцээ багш сурагчдаа өндөр стандарт шалгуур тавьсан нөхцөлд ингэх боломжтой гэдгийг ухамсарлаж байгаа. Түншин төсөлд маань дэлхийн топ ихтэй сургуулиудад амжилттай хэлсэн орж суралцсанаар эсвэл ажлын гарга эхлүүлснээр бидний амжилт хэмжигдэнэ. Миний зүгээс сурагч бүрийн нөөц бололцоог бүрэн дайчилж, өөрийнх нь хамгийн сайн хувилбар болгон хүмүүжүүлэхэд анхаарсаар байхын дээр тэрхүү амжилтаараа бахархах, тэрхүү амжилтыг нь хамтдаа тэмдэглэж, урамшуулж байх болно. Арай өргөн хүрээний зорилго, зорилтын хувьд гэвэл манай сургалтын хөтөлбөр цаг үеийн нийцсэн шинэлэг байх. Ялангуяа STEM буюу шинжлэх ухаан, технологи, англи хэл, математик. Сүүлийн үед STEAM буюу дүрслэх хурлын элемент нэмэгдсэн ба хичээлүүдийн агуулга, заах арга хэлбэрийг шинэлэг, цаг үеийн нийцсэн байлгахад анхаарсаар байх болно. And that little phrase is being adapted now to STEAM, which is science, technology, English, arts, and mathematics. So real core elements of a curriculum. Ингэснээр сурагчдаа шинэ мэдлэг олж авах нөхцөл бололцоогоор хангаж, хурдастай өөрчлөгдөж буй хөдөлмөрийн зах зээлд чадварлаг болгосон хүчин болон бэлтгэхэд суурийг нь хангах юм. For me the next 5 years are very important. Хөвгний төвшөнд буюу надад дараагийн 5 жил өндөр ач холбогдолтой. Би энэ сургуультай 5 жилийн хугацаанд ажиллах гэрээ байгуулсан байгаа болохоор сургуулаа хөгжлийн дараагийн үе шатанд аваачиж, өнөөдрийн хүртэл нэвтрүүлээд буй стандартыг баттатгаж, хэвшүүлж, дотоодод болон олон улсад сургуулийнхаа сургалтын чанар, нэр хүндийн үзүүлэлтээр танигдах зорилго тавьж байна. We continue to raise our profile both locally and globally as an education establishment of the highest caliber. Улаанбаатарын British дунд сургууль нь COBIS буюу олон улсын British сургуулиудын зөвлөлийн магадлан итгэмжлэгдсэн гишүүн байгаа. Энэ нэг талаараа бидний чанарын илэрхийлэл юм. Учир нь тус байгууллагад гишүүнээр ирсэх, цаашлаад гишүүнчлэлээ хадгалаад явхад амаргүй. Тиймээс бидний зүгээс COBIS гихмэд олон улсын хүндлэнгийн нэр хүндтэй байгууллагуудаар үйл ажиллагаагаа үнэлүүлж ажилласаар байх болно. Ингэснээр эцэг эхчүүдийн хувьд зөвхөн British сургууль өөрийгөө сайн гэж тодорхойлж байгааг хүлээн зөвшөөрөх бус олон улсын боловсролын мэрэгжилтнүүд манай сургуульд чанарын үнэлгээ батламж өгч байгаа нь ач холбогдолтой юм. Иймэрхүү төвшөнд хүрэх юма гэж таны төсөөлж байгаа тэр зүйл одоо дүрсэлж одоо бодтоор зураглаж харуул юм баху. Би өөрөө нэгдүгээр сургууль төгссөн. Тэгээд манай нэгдүгээр сургууль хам бол нэгийнхэн гэдгээр аягүй бахархдаг. Үй үеийн нэгдүгээр сургуулийн төгсөгчд бол тухайн нийгмийн манлайлагч, тэр үйлчлэгчд нь байдаг одоо ч байсаар байгаа. Тэгэхээр яг энэ шиг одоо Англид бол Итэн сургууль гэлэрдэг те Итэн сургуулийг төгсөгчд гэл. Яг тэрэн шиг энэ British сургуулийг төгсөгчд тодорхой хугацааны дараа үнэхээр энэ сургуулаараа төгснөрөө бахархдаг, энэ сургуулийг төгсөгч гэдгээрээ бахархдаг. Тэр хэмжээгээрээ манай сургуулийн төгсөгчд нийгмийн манлайлагч, нийгмийг авч явдаг тэргүүлэгч тийм хүмүүс байх байхаа гэж би үлдэтгэдэг.
Монголын боловсролын салбарт олон улсад хүлэн зөвшөөрөгдсөн Британи боловсролыг нэвтрүүлсэн үндэсний хөрөнгө оруулалтаар болсон Улаанбаатарын British сургуулийг танилцууллаа. Бидэнтэй хамт байсан баярлалаа.